네. 자, 일단 유닛 들은 아, 자 이거 좀 읽고요. 또 자스모서로 뒤쪽에 전다 사이가 울지진 우게 민트주 야디 뭐 이득 식 이슬 울도 사이가 좁지진 우게 이게 뭐또 애진 치스 야고 야무슬 있어 이팀 울들로도 자 울들 더클로 이게 뭐또팀 등글 한가우스 히츠도 가야 무슨 그런 게 좋았어. Тэгээ нэг хүн тэгж ярьсан баггүй. Хүмүүсийн ертөнцийг харилгүй байгаа учраас ертөнц нь одоо өвчин туссан байна. Өө ертөнц нь өвчин туссан. Тэгээ яасан бэ гэсэн чинь нөгөө хүн юу гэсэн бэ гэхээр ертөнц өвчин туссан учраас маш их халуурч байна гэсэн байна. Тэгээ өө яа хаана яаж халуурах вэ гэсэн чинь Улаанбаатарт 30 градус хүрсэн байна гэж хэлсэн. Тэгээ юу гэж нөхөр энэ хорвоо ертөнцийн дэлхий хүмүүс хайрлахгүй байгаа учраас зүү зөкстэй авирлахгүй байгаа болохоор яасан байна. Нөгөө ертөнцийн дэлхий маань өвчин байна. Өвдөд халуурсан учраас одоо 30 40 градус байх гинэ. Тэгэхээр бүгдээрээ бас энэ бүгдийг бас ойлгож мэдүүл зас зүгээр санагдсан. Магадгүй одоо та жаахан жигсэн сэтгэлээ зориулаад энэ тийм дамарч явахта энэ зуныг бас үнэхээр ертөнцийг энэ ертөнцийн дэлхийг хайрлах зориулаасаа гэж хүсэж байна. Ягаад гэвэл бидний эзэн ертөнцийг үнэхээр хайрлсан тул гэж хэлсэн. Би ертөнцийг хайрлсан гэж хэлсэн. Тэр ертөнд тэр биеийг зөвхөн хүнийг хайрлсан гэж хэлээгүй тийм ээ. Би ертөнцийг хайрлсан учраас цорын ганц гүгээ өгс юм аа гэж хэлсэн. Тэгэхээр бид бас энэ хорвоо ертөнцийн дээр амьдарч байна гэдэг нь утга учиртай. Бидэрт үүгчэн цаг хугацаа он жилүүд байна. А тэр болгондоо бид нэр яах нь тэр цаг хугацааныхаа эзэн нь байх. Бидэрт үүгчэн зүйл хариуцлагатай тэр оо нэрв байж амьдрах одоо болж байгаа юм аа. За ингээд бүгдээрээ хамтдаа өнгөрсөн удаа бид нэр 50 авах гэж байна. Эмхтэйгийн тухай ярьсан шүү дээ. Та нар санаж байна уу? Ямар сэдвтэй номдод байлаа? Их сонирхолтой байсан тийм ээ. Итгэлээр эзний хаанчлалыг эзэл гэсэн тийм ээ. Тэгээ тэр үнтэй тосыг асгаад тэр тэгээ үнэхээр эзний хүлийг угааж байгаа. Эзний одоо тэрүүн дээрээс асгаж байгаа тэр эмхтэй бол яасан бэ гэхээр Петрэс илүү итгэлээр эзний хаанчлалыг яасан эзэлсэн нэгэн эмхтэй болсон шүү дээ. Тэр бүр харьцуулж хэлсэн. Петр чи надад ингэж хийх ёстой байсан. Гэхдээ хийх ёстой боломжтой байсан чи надад тэгээгүй гэж хэлж. Тэр эмхтэй бол үнэхээр Есүсийн хүсэж ирсэн тэр хамгийн дээд тэр хүсэж ирсэн зүйлийг нь хайлидыг хийчихсэн. Харин хажууд нь байгаа дагалдагчнаар тэр түүнтэй хамт байсан хүмүүс юу хавж харсан бэ гэхээр энэ бол гин нүгэлтэй эмхтэй гэж хэлсэн. Гэт хүмүүс Есүс бол тэг нүгэлтэй хүн байна уу нүгэлгүй хүн байна уу энийг ихэсэ тоож харахгүй байж тээ харин өөрт нь хандж байгаа өөрийнх нь тэр хажуу сууж байгаа тэр юмхтыг харж байна энэ бол бүх зүйлээ хамгийн үнэт зүйлээ надад зориулсан юмхтэй байна гэж харж байна харин хүмүүс болохоо оо энэ юмтэй аа энэ баба оо тэр тэгэл явж ирсэн оо энэ ийм л хүн юм бэлээ гэдэг зүйл ингээд маш их одоо ойр орчинтой байлгаж байна харин бидний хийсэн өвгөрөө дамжуул захта тэр ямар ч хүн байж болно Харин бидний зорилго бол яг Есүс шиг яг тэр охин эмгтэйг харах ёстой болж байгаа. Магадгүй бидний дот хинч ятгаар явж иж болно. Хинч янз бүрийн зүйл туулаад явж иж болно. Харин тэр эмгтэй шиг яг тэр эзний өмнө ирж байгаа бид нар мэдхгүй байж болох байхгүй. Харахтаа оо байж үж байгаа л ирлээ ч гэдэг юм уу. Оо тэгэл нэг ирж очивол явдаг ч гэдэг юм уу. Ийм зүйлийг нь харах биш харин яах нь Бид үнэхээр тэр хүний эзнийг гэж ирж байгаа тэр сэтгэлийг бид нар харах ёстой. Үүн дотор л нууц оршиж байна гэж хэл бичээсэн. Тэгээд талархлаа. Тэгээд эзний үг үнэхээр амттай байсан. Өнөөдөр хүртэл би ингээд яриа зогсож байна гэдэг нь би амтлаад эдсээр 7 хонсон байна. Тэгээд 168 цаг тэр үгээр ингээд хоолсон байна. Өнөөдөр бүгдээр хамтдаа үргэлжлүүлээд нэгэн сонирхолтой сэдвээр хамтдаа хуваалцсан. За энэ юу гэхээр махан биеийн дагуу явдаг хүн. За зүг үлээ. Махан биеийн дагуу явдаг хүн. За энд нэг юм хоёр чухал зүйл Библиэд өгч бичигдэж байгаа. Яг үүнтэй холбоотой. Тэр нь юу гэхээр нэг нь төрлөх хүн гэж байна. Хүн гэж байна. А нөгөө тал бичгээрээ махан биеийн дагуу явдаг хүн гэж хэлж бичдэг. Тэгэл үндэ энэ хоёр зүйл нь бол төрлөх хүн гэж хэн юм? Махан биеийн дагуу явдаг хүн гэж хэн юм гэж харахаар үнэн дээр бол жаахан ялгаатай.
тэнд нэг зааг байна гэсэн үгтэй. Жаахан ялгаа байна. Харин нэг ойлгох ёстой зүйл нь юу гэхээр махан биеийн дагуу явдаг хүн төрлөх хүн хоёрын амьдралын одоо амьдралынх нь одоо чанар нь адилхан юм аа гэж харж байна. Адилхан юм. За ингээд бүгдээрээ хамтдаа 1-р Коринт номын 3-р бүлгийн 10-ыг хамтдаа уншийе. За та үр дээр бичээсээ гаргаж тавьсан бол бас дагаад уншаарай гэж хүсэж байна. Бурхны үг тунхаглах хэрэгтэй газар бид нэр тунхаглаж байна шүү дээ. Надад өгөгдсөн Бурхны нэгүслийн дагуу би мэрэгэн барилгачин мэт суур тавьсан бөгөөд өөр нэгэн түүн дээр барьж байна. Гэхдээ түүн дээр яаж байхаа хүмүүс анхаарах гэж хэлсэн. Энэ бичээс яг энэ Коринт чуулганд бичигдсэн энэ цагтэл яг энэ хэсэг нь юуны тухай байсан бэ гэхээр хүмүүсийн талаар тэр чуулган дотор байгаа итгэгчдийн талаар. Тэгээд энэ Коринт чуулганыг Бурхны хүн тэднийг загтлаараа юу гэж тодорхойлсон юм бэ гэхээр 3:3 дээр хэлсэнчлэн. Та нар мах бодийнхон дагуу явшаар байгаагийнх гэж хэлж. Тэр нөгөө махан биеийн дагуу яваад байгаа учраас та нар ийм байдалд хүрсэн гэдэг үгнэлтийг нь энэ бүлгийг энэ загтлыг бичгийнхээ өмнө нь хэлж өгсөн. Махан биеийнхэн дагуу явшаар байгаахыг шүү дээ. Тийм учраас та нарт ийм юм тохиолдсон юм аа. Тэд ямар болсон бэ гэхээр тэд дотор нь хуваагдсан. Тэд чуулган байсан боловч дотор нь хуваагдсан юм. Гүр яаж хуваагдсан бэ гэхээр чамаг бодвол вэ штэ. Би Аполтой анханаас хамт байсан шүү. Гэж яг чишээтэй. Гэтэл нөгөө хэсэг нь өө чи орж ирж байгаа чинь би Кефтэй буюу Петрийн хажууд би байсан штэ. Чи юу ярьнэ вэ? Сүулдэж ирчээ. Гих митийн ийм яах нь хуваагдлаа би юус. Тэгээ бүр зарим та нар бол юу чишээ би бол вэ штэ би Есүстэй хамт байсан. Есүсийн дагуу гэж. Тэгээ бүр ингээд тэр чуулган дотор бол бүр ингээд би тэрнийх тэр эннийх гэсэн бүр энэ хуваагдал үүссэн. Энэ хуваагдал үүсэх болсон шалтгааныг нь бичээс Бурхны үг хэлэхдээ юу гэж хэлсэн бэ гэхээр та нар мах бодийн дагуу явсных шүү дээ л гэж хэлж. Гэр бүл ч гэсэн айдлах нь гэр бүл дотор мөн яг Бурхны дагуу байхгүй бол мах бодийн дагуу бид нар сэтгэл амьдрал байх юм бол юу болох вэ гэхээр эцэст нь тэнд хуваагдал үүсэж байгаа буюу ямар ч ашиггүй амьдралыг бид нар хүлээж авна гэсэн. Ашиг тусгүй. Тэгэхээр төрүүнийхээ яриаг үргэлжлүүлье. Мах бодийн дагуу явдаг хүн нь хэн юм бэ гэдгийг асуугаад хариулах юм бол тэр хүн бол итгэгч хүн байж. Бурханд итгэдэг хүн байж. Есүст итгэдэг. А бичээсээ харахаар төрлөх хүн гэж хэн юм бэ гэхээр төрлөх хүн итгэгч биш хүмүүнийг хэлж байна. Тэг төрлөх. Харин энэ Коринт чуулганы итгэгч нарыг та нар төрлөх хүний дагуу авирлсан учраас ийм байдал хүрсэн гэж огтхонч хэлээгүй. Харин тэдний юу гэсэн бэ гэхээр та нар мах бодийнхаа дагуу явсаар байсан учраас ийм зүйлстэй тулгарсан биш үү гэж хэлж. Гэтэл бид нэр яагаад төрөүний ишлэгийг унших болов? 10 дугаар ишлэгийг яагаад унших болов? Өнөөдөр гол болох болов уу? Энд ийм үчир байгаа. Надад өгөгдсөн Бурхны нэгүслийн дагуу би мэрэгэн барилгачин мэт сүур тавьсан бөгөөд өөр нэгэн түүн дээр барьж байна. Гэхдээ түүн дээр яаж барихаа хүн бүр анхаарах гэж хэлсэн. Анхаардаг гэж хэлээгүй. Анхаарах гэсэн. Тэгээ Бурхны хүн Паул Коринт чуулганд юу хийсэн бэ гэхээр тэр би маш мэрэгэн барилгачин адил би сүур тавьсан хүн. Би сүрийг энэ барилгын сүрийг нь би хизээж хөдлөжгүй тэр сүрийг би тавьсан. Харин тэр сүрэн дээр та нар барилга барьж байна гэж хэлж. Гэхдээ барилга барихтаа хүмүүс яаж барихаа
анхаараа гэсэн. Тий анхаар. Тэгэхээр тэр хөдөлшгүй Есүс Христ хэмээн тэр барилгын суурин, тэр хөдөлшгүй барилгын суурин дээр энэ сууж байгаа бид нэр өөрсдөө барилга барьж байгаа хүмүүс. А нөгөө талаараа бидний бичээс та нар тэр барилга нь мөн гэж хэлдэг. Тэгэхээр би ямар барилга байна? Би өөрийгөө харахаар би яг Христ дотор эзний хаанчлал дотор ямар барилга болж баригдаж байгаа вэ гэдгийг бодох ёстой болж байна. Тэр барилгын материалуудыг яг энэ хэсгээр хэлдэг. Алт, мөнгө, хүрл, төмөр тэ сүлдэн бүр сүрлэр гэж хэлж байгаа. Сүрл өвсөр. Тэр хөдөлшгүй суурин дээр барьж байгаа хүмүүс нь эсвэл баригдаж байгаа хүмүүс нь бид нар өөрсдөө сүрлэр баригдсан хүн байх юм бол бид маш амархан явах нь. Устж агаал алуу болно. Хийсэн нурн асар их хохирол амсна гэсэн санаа байж. Тийм учраас 3 дугаар бүлгийн 18 дээр хинч өөрийгөө бүү мэхлэг гэж хэлсэн. Хэрвээ би өөр энэ хүн хүнийг би Христ эзэн дотор би яг тэр хөдөлшгүй суурин дээр би өөрийгөө эзэнтэй хамтарч ингэж барьж байгаа юм бол би өөрийгөө мэхлэж барьж болохгүй байх нь. Би өөрийгөө мэхлэлэгч тийм. Гэтэл энд юу болсон бэ гэсэн чинь Паул нь би мэрэгэн барилгачин адил тэр суурийг тавьсан гэж ярьж байхад тэр суурин дээр нь барьж байгаа тэр хүмүүс нь өөрийгөө барьж байгаа эзэн дотор эзний тэр Есүс гих тэр суурин дээр барьж байгаа хүмүүс нь өөрийгөө мэхлэгч байж болохгүй болж байгаа. Гэхдээ мэрэгэн барилгачин мэт тэр суурийг тавьчихсан байх чинь нөгөө тэр суурин дээр дээшг өргөдөж баригдаж байгаа тэр барилга нь барилга болсон хүн нь мэхлэгч байж болохгүй болж байгаа. Тэгэх юм бол бид нар масар их оо хохирол амсах тухай бинь бичээстэй хилдэг. За бүгдийн бүгдээрээ базаад нэг жишээ хар. Хэрвээ энэ цэцэг байлаа гэж бодоход энэ ургамал байлаа гэж бодоход энэ ургамал цаг нь болохоор цэцэг юм. Тэ мэ? Цэцэглэх бол тэр ургамлууд маш гоё харагдаж эхэлнэ тийм ээ. Харин хүмүүс тэр цэцгийг хараад ханчиж болохгүй гэсэн санааг хэлж байгаа. Тэр цэцэг нь юу байж болох вэ гэхээр бидэнд өгөгдсөн янз бүрийн авиас чадрууд байж болно. Тэ? Иш үзүүлдэгч юм уу, одоо өвчнийг эдгээдэгч гэдэг юм уу? Машин итгэлийн залбиралч гэдэг юм уу, тийм ээ? Эсвэл илгээлт, сайн мэдээг тунгаглагч гэдэг юм уу? Илч гэдэг ч юм уу? Номлогч, хүчтэй номлогч гэдэг юм уу, тийм ээ? Тэр цэцэг нь яг тийм бэлэг авиасууд гэж бодно. Хэрвээ энэ үүгээр ингээд энэ ургамал дуусах юм бол бид тэр бэлэг авиасыг аваад яг мах бодийн дагуу явдаг хүн шиг болно гэсэн санагдаж байна. Харин бидний эцсийн зорилго нь юу байсан бэ гэхээр ургамал альваа жимс ургамал жимсээ гаргахаас өмнө цэцгэлдэг. А бид тэр ургамал дээр яг жимс болж жинсийг гаргах хүртлээр бид явах ёстой гэсэн. Тийм ээ. Тэгэхээр бид цэцгийг нь хараад тайвшрах хүмүүс биш, харин яг нь түүн дээр гарах цэцгний дараа жимс гарах шээ. Үр жимс. Хэрвээ ингийн бол бид яг нь Коринт чуулганд байгаа тэр зүйлийг биш, харин мэрэгэн барилгач бид барьсан тэр суурин дээр нь илүү сүндэрлэнэ гэсэн санаа хэлж. Хэрвээ тэр жимсийг нь бид нэр яг ямар жимс байж болох вэ гэх юм бол Галат номын ариун сүнсний 9 үр жимсийг бид нэгс амж. 9 үр жимс. За та нар мань хэлээрэй. За би ингээ дараараа тоолно. За 3-ийн эхнийх нь Библийг харж хэлэхгүй юм шууд таах юм. За чийжилсэн гэнэ. За хэлээ 3-ийн. Аа. За нэг гоё тэл хоолойтой нэг чанга гэх юм уу? За 3-ий. Хоёрхан баяр хөөртэй. Хоёрхан жимстэй гэж юу? За 3-ий.
Эндээс уншиж яв. Харин сүнсний үр жимсэн хайр, баяр, баясгалан, амар тайван, төвчээр, энэрэл, сайхан сэтгэл, итгэлтэй байдал. Төлгөөн зан өөрийгөө захирах байдал нь юм аа. Амийн алга ташгүй бүдээр. Тэгэхээр яамтай гэсэн байдлаар л алхаж чиг. Санаа зовтгоо. Тэгэхээр энэ маш чухал зүйл хэлж өгдөө те. Бид нар цэцгийг ур тэр жимс дурмал зөвхөн цэцэг гаргаад бид нар тэнд тайвширч болохгүй гэдэг санаа сайн үр жимстэй. Тэрвээ бидний дотоош өмнө нь байгаагүй тэр хайр, өмнө нь байгаагүй тэр амар тайван, өмнө нь байгаагүй тэр төвчээрүүд, өмнө нь байгаагүй миний амьдралд огтхож байгаагүй тэр инэрэл сайхан сэтгэл гарч явах юм бол би одоо яаж яах вэ гэхээр нөгөө махан биеийн дагуу явах биш харин явах нь гэхээр би яг сүнсээр хөтлүүлж байгаа төр юм байна. За амраа хүмүүсээ гараад хөтөл. За би амраагийн аав нь гэж бодлоо. За сая юу гэсэн бэ гэхээр жинхэнэ итгэгч хүн ариун сүнсээр хөтлүүлдэг гэж саяны тэр 3 дугаар хүмүүс дээр байгаа. Жинхэнэ итгэгч хүн. За би хөтлөж өгш. Намаа дагаад өгш. Би хайшаа. Амар төвшин тийшээ. Тэгэхээр ариун сүнсний удирдамж гэдэг нь хөтлөх тухай. Бичээс тэгж хэл. Тэрнээс бид нар удирдуулах гэхээр нэг юм тэнд нэг жаахан нэг юм яаж удирдах юм бол гэдэг ингээд нэг юм болчоод дээ шүү. Гэтэл бичээс бид нар маш тодорхой хэлчихсэн. 3 дугаар бүлэг дээр ариун сүнснээр хөтлүүлэх нэ гэсэн. Жинхэнэ итгэх чинь. За. Би хөтлөхөө боллоо. Чи гараа татаад авчих та зүгээр. За ариун сүнс явлаа. Амар төвш явах уу? Гэхдээ миний замаар явж гин үү? Миний явсан замаар явахгүй дураараа зогсоод байгаа ч тийм. За ойлгос. Энэ юу гэхээр Амен. Энэ юу гэхээр нөгөө одоо амраа сая нилээн ариун сүнсээр хөтлүүлж явж ирсэн аа одоо яаж вэ? Мах бодийн дагуу явмаар болоо гараа аваад хөтлүүлэхгүй шүү дээ. Хөтлүүлэхгүй. Тэгэхээр ах дүүс минь энэ Коринт чуулганы энэ болсон үйл явдал бидэд маш том сургамж зүйл өгч байна. Хэрв бид мах бодийнхаа дагуу явсаар л байх юм бол эцэст нь юу болж ямш ашиггүй тийм амьдлаар амьдрах нь. Харин ариун сүнсээр хөтлүүлэх юм бол хөтлүүлнэ гэж ярьна гэсэн. Одоо бүгдээ үнээс хойш чи ариун сүнсээр удирдуулаа гэд ингээд байхгүйгээр чи хөтлүүл. Жишээ нь ээж хүн хүүхдээ хөтлөд яваад тэр хүүхд аюулгүй юу, аюултай юу? Тэр хөтлөж яваа хүүхдээ ээж нь скутерийн өмнө түлхэж унгахгүй. Зам руу чи ор гэд ингэхгүй тийм. Харин ч яах вүлээ? Хамгаална. Сануулна. Тэ мэ? Тэгэхээр ариун сүнс гэдэг ямар чухал юм бэ? Бид нэр хөтлөх ёстой. Бид би гараа өгөөд хөтлүүлмээр байгаа байхгүй. Тийм чухал зүйл. Ахтус минь хамт байна уу? Та нэг зүйлийг ойлгосон. Ганцхныг үү? Ингээд эргүүлээд ингээд хүмүүсийг горы гэдэг хүмүүс байхгүй нэ. Ганцхныг үү гэсэн чинь юу хэлээ нэр ганц хэд хоёр л голч л үг. За тэгэхээр маш чухал зүйл. Бид өнөөдрөөс ахуулаад тэр үл үзэгдэж бурхны сүнс бол өөрийг хэлсэн. Би сүнсээр уршигч гэж хэлсэн ба. Тэр сүнсийг таа нөгөө бай ямар байдг юм бэ гэд хүмүүс асууж байна. Гэтэл за би танаас тэгвэл нэг зүйл асууя. Та хайрын тухай мэдэх үү гэсэн нөгөө хүн мэднэ л гэж. Аа та хайрыг хараг харсан юм уу гэсэн чинь хараагүй. Та тэгээ хайрыг яаж мэддэг гэсэн чинь сэтгэлдээ мэдэрдэг гэдэг дээ. Ариун сүнсийг яа тэгж мэдэрнэ гэсэн. Амен. Хайр үл үзэгдэгч мөртлөө маш хүчтэй. Тийм ээ. Үнэхээр тэр хайр бол үнэхээр хүчтэй. Түүн шиг ариун сүнс яг байна оршин. Тэр ариун сүнсэнд бид нар гараа өгч хөтлүүлэх тэр хүмүүс нь байхын төлөө өдрөөр ингэж амьдрах хэрэгтэй. Энэ
Хүмүүсийн тухай ярихаар хүмүүс ямар бодгол юм бэ гэхээр хүн өөрт нь ашигтай байвал сэтгэж бодмоор санагддаг. Ашигтай санал ирвэл та тэгдэг үү? Энэ ертөнцийн тэр бомтонс долларын тэр бомтонч бай. Доктор, профессор тийм ээ. Эрдэмтэн мэдлэгтэй хүмүүс байсан ч бай. Эсвэл энэ тэр хүн маш эрх мэдэлтэй байсан ч бай. Тэр хүмүүсийн хажууд очиод ашиг гэдэг энэ дөрвөн үсгтэй холбоотой юм чихэнд нь хэлбэл аа тэр санаад анхаарна гэсэн. Тийм хүчтэй. Хүн ашигтай учраас Иесус итгэж байгаа байхгүй. Тийм ээ. Ашиггүй итгэ. Паул тэрийг бүр хэлж өгсөн. 1-р Коринтын 15-р бүлэгтэр хэрэг бид зөвхөн Есүсийг мах бодоор амьдарч байсан тухайд итгэхийл юм бол бид хамгийн өрөвдөлтөө хүмүүс болох байсан юм аа гэж хэлсэн. Тэр үхлээс амьдсан гэж хэлдэг. Үүнд л бидний итгэл байгаа юм аа гэж хэлдэг. Тэр хүмүүс ямар ашиг харж байна. Бурханд итгэх хүртэл яг тийм зүйл байна. Гэвч өнөөдрийн энэ хорвоо дэлхий дээр байгаа хүмүүс яг энэ газар дээр байгаа зүйл. Эсвэл энэ газар дээр байж байгаад хоромбон төдий магадгүй хугацаа нь болохоор алаг болох зүйлсийг ашиг гэж ирж хайж байгаа бол Бурхны үг болсон бичээс өнөөдөр бидэд мөнхийн ашиг болсон мөнх амийг бидэнд амлаж байна. Халелуя. Хизээч устж алахгүй, алга болохгүй тэр зүйл. Тайжууд хүндээ хэлгүй ашигтай л юм хийж байгаа юм байна. Энэ юутай зөрсшгүй тийм ашиг. Ямар ач тус байгаа юм бэ гэж Библи үргэлж асуудаг. Бид нар мах бодоор амьдраад ямар ач тус байгаа юм бэ гэж. Хохирл их авсан. Тэр ашиггүй. Харин ариун сүнсээр хөтлүүлэх юм бол бид үнэхээр ашигтай. Ингээд бүгдээрээ өнөөдрийнхөө эзний үгийг өндөрлүүлээ. Та авахстай юм авсан гэж бодож байна. Ойлгох юм ойлгосон гэж бодож байна. Ухаарах зүйлээ ухаарсан гэж бодож байна. Та өнөөдөр шахуула түнд хөтлүүлээрэ. За бүгдээрээ хамтдаа эзний үгийг яг энэ үгийг хай. Ариун сүмсээр хөтлүүл гэдэг энэ 3-р үгийн хаана байгаа вэ? Олсон юм байна. За танд гэрийн даалгавар болгож өгсөн шүү. Жаахан уншуулсан бас уншиж шүү. Амен. Ингээд хамтдаа залбирцгаая. Тэнгэрлэг эцэг минь танд баярлаа. Танд талархъя. Бид энэ үгсийг үнэхээр чин сэтгэлээсээ хэлхийг хүсэж байна. Биднийг та үнэхээр хөтлөж, дагуулж, чиглүүлж, сануулж, анхааруулж таны дотор үржимстэй амьдрахад хөтлөдөг учраас тань баярлалаа гэсэн. Үнэхээр баярлалаа. Бид илүү өшөө олоолаа болоод таны үгийг тунхаглагчид нар болж таны үгэн доторх тэр амийн тухай тэр нууцыг авралын тухай тэр нууцыг устд тунхаглах таны хүмүүс байж олон хүмүүсийн зүрх сүнс сэтгэл амьдралыг үнэхээр авралд хүргэхэд үүр болсон хүмүүс байхыг хүсэж байна. Та өнөхөр энд ирсэн эрэгтэй эмэгтэй бүхий л хүмүүсийг та анхааруулж. Тэдэнд та санаа тавьдаг учраас танд ийхүү залбирч байна. Бидний сэтгэл танаас холдохыг хүсэхгүй байна. Таныг хөтлүүлэхийг хүсэж байна. Бидний хөтлөнд дагуулаач, бидэнтэй хамт байж. Биднийг энэ ч нэгүүлсэж хэцэн. Бид таны дотор олдоход туслаач. Танд олдохыг хүсч байна. Бидний нэр таны нэрээс болж аврагдж амийн модонд бичигдсэн учраас танд баярлалаа гэсэн. Бид талархаж байна. Тэр амийн номонд бичигдсэн нэрийнхээ төлөө бид хүн бүр
танд талархлыг өргөхийг хүсэж байна. Эцэг минь хараач, бидний сүсөөч, бидний зүрх рүү өнгөж хараач, бидний амьдралын хөлдөх дэнлүү та болгоч. Таны ач тус ямар их вэ? Бидний сонгосны төлөө баярлалаа. Бидэнд өөрийгөө тань үзсний төлөө баярлалаа. Бидэнд өөрийн тэр хүмүүсийг явуулж бидэнд сайн мэдээг хүргэсний төлөө бид өнөөдөр энэ сууж байна. Баярлалаа эзэн. Бид төрж бүдлсэн байсан. Бид хаанаас ирээд хаана байгаа, хаашаа явж байгаагаа сайн мэдэхгүй л байсан. Харин та бидэнд очих газар амьдралын зорилгыг минь харуулсан мөдөө. Тань баярлалаа эзэн. Тань талархал өргөе. Ийм бүгдийг бидний эзэн Есүсийн нэрээр юрууч сууч зуучлан залбирлаа. Бүгдээрээ нэгэн дуугаар амен. Түүн талархлыг алдрын магтаалыг өргөчгөө. Иснийг магтнаа. Миний Иисус бичэн тадрахна Ауру Бос надо Ибей Са Аурч мин ха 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 Трэшутла Битний мохрачтэ Миний сэтгэл